Сайн бацхан үзэгчтэй Star Televisions бэлтгэж байгаа Vibe Show нэвтрүүлгийн маань шинэхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр манай нэвтрүүлгийн зочноор Armata Production-ы жүжигчид, үүсгэн байгуулагчид хүрэлц ирсэн байна. Жүжигчин Тэмка Төгөлдөр. За сайн бацхан уу? Сайн байна уу? А урилга хүлээн авч хүлцэн ирсэн тас баярлаа. За урилга аюулсан баярлаа. За сүүл үеийн уран бүтээлээ сонь сайхан юу байна? Шинэ ондоо ямар уран бүтээл төлөвлөж байна? А 2023 ондоо бас ямар уран бүтээл төлөвлөсөн бэ, хийсэн бэ? Тэгвэл манай production маань одоо яг 24 онд 3 сарынхаа сүүлээр юм уу 4 сар ихээр нэг уран сайхны бүрэн хэмжээний киноор орох төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд яг одоогоор тэгтээ бэлтгэл ажил маань яг хараахан эхэлж амжаагүй. Тэгтээ яг цохол бохолуд бийлэн байгаа. Тэг яг 4 сарын ихээр уран бүтээл рүү орно гэсэн юм төлөвлөгөөтэй байгаа. 23 онд бол бидэд яг IPTV-д нэг IPTV-д богино хэмжээний нэг кино өгöd. Тэгээд тэр маань одоо бас IPTV-д байгаа. Тэгэл нэмэрхүүл байна да. Ямар кино? Сүнстэнт гэх нэртэй. Сүнстэнт контент. Тий, контент. Тий. Сүнстэнт 2 дугаар анги нь болж байгаа. Аа. Дандаа тентэр дагнаад байна. Тий, тент, интент гэх тий. Аа. Тэгээд юм аим шиг нэдмийн тийм контент хийж өгсөн. Тэгээд бид өдөрт одоо нэдэм гэсэн үү? Тий. Скари мови. Тий. Аа. Тэр шиг. За, манай хамтарчаар Дайо. Одоо дайг орж ирдэг чи гэдэг брэнд ямарч сахаргүй, кларгүй, спаркл. За манай хоёр уугаарай. Алийг нь уух вэ? Тортаг нь уух уу? Юуг нь уух вэ? Очиж байна тийм. За манай хоёр чинь чи шууд реклам. Манай хоёр чинь баг насаа ярил. За. Энэ шууд баг наснаас эхэл. Миний баг нас чинь юунд өнгөрсөө? Өрөнгөө аймаг. Чи өрөнгөө аймаг юу? Өрөнгөө аймагт өнгөрсөн. Тэгэл тэндээ 10 жилээ 5 дугаар анги хүртэл сумдаа суужгаад сумаас Өрөнгөө аймгийнхаа төв рүү шилжиж 9 дугаар анги хүртлээ аймагтаа сураад энэ бол багасаа нөгөө юуны одоо дууны дугуулан монголын хөгжмийн дугууланд явдаг байсан. Тэгээд тэр үгээрээ бас өөрийгөө бас жоохон хөгжүүлсэн болов гэж бодоод ит. Тэгээд 9 дугаар ангид төгсөөд Сүйсийн лицэд Бадмарыг яхах сургуульд ороод тэндээсээ драмын жүжигчний мэргэжлийг сонгоод Сүйс рүү орсон. Аа, Бадмаргч энэ тэгтээ шууд ингээд нөгөө юуг орд үзтээ. Тий, шалгалтгүй. Тэгтээ нөгөө нэг 12 төгсгөд тайлан гэж авдээ. Тэр нь шалгалт болдохгүй нөгөө сөөсийн бүх бат. Тайландаа тэнцэхгүй байх юм бол орохгүй гэсэн үг. Ер нь тайландаа муу байх юм бол тэгэл орохгүй. Тий. Хэцүү шттэ. Аа. Би бол яг сэлэнгэх. Тэг сэлэнгэд ингээд бас баг насаа өнгөрөөсөн 12 төгсөд хотод орж ирсэн. Тэг сэлэнгийн нөгөө нэг бас чуулгат манай аав өөрөө уран сайхны өдөрт ач найрлагч хийдэг гэсэн. Тэгэл багасаа ер нь тэгэл аавыгаа хаашаач тоглолтоор явна хаашаач явна дандаа цуг дагаж явсаар байгаа л. Тэгэл 12-өөр төгсөж чухал сууст орч ирсэн бай. За сүйст орлоо. Яа. За ёо. За сүйст орлоо. Сүйст ороход ер нь ямар хөө байсан бэ? Ах нар их нар ч юм уу те. Гэж авч байгаа хүмүүс. Гоё эсөө. Яг нөө хүмүүсийн ойлголтоор одоо тэгэл урлагийн сургууль гэхээр за дуур цохиур юм байдаг гэж ойлгоод байдаг. Яг дотор халуун тагаанд нь ороод ирэхэд тэр чинь тийс өөр гай нэг ба дөнгөж орж ирэхэд манай ахч нар одоо байгаа ахч нартай холбоотой байгаа л да. Одоо Бишкектэй ч гэсэн ингээд холбоотой л байгаа бол ингээд өнөдөр нэвтрүүлэгт ингээд урилгыг наваад ингээд орж байгаа. Аюугай халуун шүү дээ. Гоё гоё уур амьсгал нь гоё. Тэгэл ингээд мэдхгүй юм байхын бол ингээд үнэхээр хилээд өгчдөг. Тэгэл тэднэрээс үлгэр дуурайлаа бол бид нар ч гэсэн доошоо дүүнэртэй ингээд өгдөг. Ер нь бол ийм гоё уламжлалт юм. Халуун ам бол гэсэн юм ойлгомжтой. За ингээд сөөсийг төгслөө. Театр урлагийн сургалыг. За, Тэнгуудаа Armata гэдэг production яг хэзээ үүссэн бэ? Armata production. Сүүст багт. Тэ сүүст багт. А, бүр сүүст багт. Корона гараад. Короныгийн 19 онд. 20 онд. Аа. Тий, 20 онд бид хэд ч 3 дугаар курс. Та төгссөн байсан. Тий. Тэгэхэр чи бид нөгөө нэг короныгийн үеэр бид нэг студид нөгөө нэг юу туслах хийдэг гэсэн бүгд тэрэ нөгөө нэг камерын хөлмөл зөөгөл ингээл. Тэгж яхад тэр студи ах маань Абрахамс гэд студидтэй ах. Тэр ах маань бид хэдийг за ахын та нарыг ингээд юм ин хийж өгье та тахта ингээд туслаад ингээд яв. Тэгээстэй хэлсэн дээр бид хэд шууд кино театрт кино хийсэн шít. Дэвар гэд. Аа тий. Тэгээд тэр кино хийгээд бид хэд ч юм бас нөгөн чи анханасаа шууд ингээд жүжигчин болчихгүй шít. Анханасаа тэгээд суралцаал ах нартаа туслаал ингээд явж байгаа л. Тэгээд ямар ч сан 19 онд бид дөрүүлээ Armata Production-а байгуулад тэгээд яг нэг жилийн дараа манай төөг орж ирсэн. Би нэг яг энэ жилийн дараа нэг орой нэг жоохон гэнэ тэр гэж чанартай мэдж байжсэн юм аа. Одоо болохоор нэг юм хөнгөн тоглоом явах юм.
Энэ болохоор хариул эсвэл уу гэж байгаа юм. Та хоёрт би асуулт тавина. За. Тий. Одоо карт тавина гэсэн үг. Аха. Тэгээ та хоёр суглана. А уншчаад хариулт мөрөө бол ууж болно. Тэр уух юм нь юу ч үуч болно. Алкохол, муухан амттай, халуун ногоод тэр мэдхгүй юу ч үуч болно. Ойлгомжтой. Аха. За. Мэднэ, нэвтрүүлгийг. Мэдсээр ажиллаа ороод ирсэн. Плэт тавьчих юм байгаа. Суглана нэг нэгрээ. За, энийгээ суглангуудаа хариулмаар байвал хариулж болно. Хариулмааргүй байх юм бол ууж болно. А гэхдээ уухдаа энэ асуултынхаа хариултыг хэлнэ гэсэн үг. Аа. Гол яг хүтэн зүйлс одоо энэ асуултыг хэлэхгүй гэсэн үг. Ойлгомжтой. Ойлгомжтой. Энэ юу энэ уух юм? За, энэ бол тэгэхээр юу ч бийж магадгүй. Гөө алкохолтан гөө юм юу вэ наа? Би бол мэднэ. Энэ бол юу вэ? Энэ бол нэг ундаал байгаа. Ундаал байгаа. Газ ингэдэг шүү дээ. Эсвэл би юм болов гэдэг. За, тиймээс эхлэх үү? За, төгөлдөрөөс эхлэе. За, төгөлдөрөөс. За, энэ гэхдээ энэ алкохолтан гэж тэрийг хэлчихсэн тэгвэл. За, тэрийг бас амьдгүй. Энэ нэвтрүүлгийн 4-ний аамир юм лээ. Яа та тэгээд асуулт хэлэхгүй хариулна гэсэн шүү дээ. Юу вэ? Уу бол уухгүй байл гэсэн үг. Хариулт асуулт байх юм уу тий? Тий, тий. Юу юу вэ? Аа, та чи ч яг үгүй би өтөө. За, за би ч угсаа энэ би асуулт нийлчихэ. Хэрвээ эргээд нийлэх боломж олдвол аль X тийг нийлэх вэ гинэ? За. Би ч угсаа нэг амар олон X надад бол байхгүй. За, тэгэл нэг нийлээч тий. Нийлээч тий. Үдч өвө хүн байвал ч боломж байна шүү. Төгөөд үргэлжлээс. За, 8. 8. Тий. Ганц би. Одоо. Хин. Төгөө. Би бол ганц биш, ганц би. 8. 8 гэдэг хүнтэйгээ эргээд нийлхийг хүсч байна. Аа гэсэн. Зя, Тимка. Яа. Би уучдах уу? Болно. Гэтэ нэг хэл хэлэхгүй үстэй. Хэлэх юм уу асуултаа? Зүгээр хариулт нь хэлнэ. Асуултаа хэлэхгүй гэсэн. Аа. Нэг юм ярина. Одоо чамаас нэг асуулт ирнэ. Дунгууд нь тэр гэдэг үгээ хэлнэ. Хариулт тайлаа доо. Бүгд нь ахмаа. Оо, гоо. Одоо энэ хариулт дуустал нэг сайхан нэг балгаал нэг балгаал яг таардаг юм. Бүгд нь үү? Тий. Юу вэ? Юу амтагдчих вэ? Би андуурч. Андуурч. Чаддгүй болохоор тий. Анх эхлэхэд л асуусан шүү дээ. Юу байв шүү дээ. Муухан амттай мэн алкохол. Гүй гүй муухай биш ээ. Зөкстэй амт байна. Зөкстэй амт байна. За за одоо би юу? Тий. За. Тэгин би асуулт хэлчихэ. За. Энэ уусан нэг тийм надад нэг тийм юу биш вэ? Согтуур хийжсэн хамгийн ичмэр үйлдэл юу вэ гинэ? Аа. Тий. Тэг ер нь бол нэг амар согтдгоо. За хийчихвэ. Согтгоод хийчихвэ юм юу яасан шүү. Уудгүй болохоор. За за нөгөөд хэлчих. За. Хэл хэл ам та одоо яах. Яг та энэ чинь зүгээр л нэг цагийн тий хай фан гэж хөдөлөд л ярьсан. Үгүй яах вэ? Зүгтэй. Би зүгтэй яг нэр үнэхээр их сохтууда олон нийтийн газар л биц. Окоо окоо. А боолч. Тий, боолч гэлээсэн да. Сууж байгаа л. Омгаа. Би мэдгүй байна. Үнэхээр тэгсэл алдаал. Энэ хүн бол чиний ичмэл байдлыг бол мэдээлдэж штэ тий. Тий. Гэтэ амар их бие барьж шүү бас тий. За, Тимка. Яндаа гасаа. Оо, шууд хэрчлээ штэ. За, ингэ чинь хамгийн явддаггүй артист гинэ. Захил. Би шууд хариулна юм дээр би хариулна. Хамгийн явддаггүй артист. Одоо ус хэн болгонд мэдж байгаа дөө. Тоо. Лаа гэд. Йоо. Лаа. Тий. Ер нь бол тий шүү дээ. Чамчлал чалчил даа гэдэг. Хам тий юу л яа даа мэл та. Ахуд ихт нэлээ олон жил хэлим хийчих. Хийлээ. Тий. Гарч ирэхгүй юм жоо. Гарч ирцэн. Тэгтээ гарч ирцэн тэгээ яг байранда байгаад байгаа хөөх. Чамстай орон бүтэл байхгүй гэсэн үг. Аа. Аа одоо яг ингээ гарч ирцэн мөртлөө яг нэг байранда л байгаад байгаа. Дээшлэхгүй гэсэн үг. Ла. Тий. Ла. Зэпер. А пиод цог хариулж байгаа юм шиг. Тэгээ нэг амжилтлаас нэг толгой болгоод өгчсөн. А нууч мод шүү. Би мэд шүү. Аа тэгтээс амжилтлах нь хортой даац. Тий. Шүү. Яа. Наадханд хариулсан нэрвэлдэх тийм хортой бол уудсан дээр юм байна. Би зүрж хаалт.
Бас дэндүү хоттой байвал ер нь л би. Тийм хүмүүс аймаг дээр багддаг. Хортоо санагдахгүй л байна. Санагдахгүй за. Эксүдээс чинь нөгөө ажилдаа хамгийн муу байсан хин бэ гэм. За хэл. За хэлье. Тэгээ чи яг ингээд хариулчаад зургийг надад явуулаарай. Би яг доорно гэж. Чиний яг доорно. Тэр гингот ингээд зургийг тавьчих. За болоо штэ. Тийм гэж үйдэ. Тийм байх штэ. Манах чи яг тэгдэх хөхгүй. Юу яриад байгаа би? Зургийг тавина гэж юу үйдэ? Зураг тавьдаг. Доос мэдчихээ ч муухай штэ. Нам юм уу? Тэр нам тоотой нам юм уу? Нам юм уу? Нам биш. За. Биш заяа. Гэхдээ нэр зургийг тавих гэдэг юм уу? Тавдаг. Гэхдээ би зургийг тавьсны оронд бүл ууч. Хариултаа хэлэхгүй асуулт тайлчлаа. За нэг саалтч асуулт тайлгуулж байна. Доос чи нэр нь хэлэхгүй юм чи тэгэл яах вэ? Энэ бол юу юм бэ? Тийм нэг найруулагч багч юм уу? Энэ зүгээр харахад юм ундаа шиг мөртлөө бүр үнэхээр зөв юм байна. За тэвка. За дараагийн асуултаа Монголын хамгийн халуухан олны танд эмэгтэй би энэ дээр шууд хариулна уу гэсэн. Эхнэртэй. Эхнэртэй. Тэ. Яа. Тэ. За гэсэн мөртлөө давхар бас олны танд эмэгтэйгээ хэлий халуухан. Халуухан гэдэг нь бол секс гэсэн үг шүү дээ. Хайрт нь одоо. Амар тэ зөв. Энэ нэвтрүүлгийн үүд. Миний хараа. Баг жанчаарай. За зөв хэлж хэлчих юм шүү дээ. Манай нэг нэг хин шүү дээ. Нэг тооч дээр тоглолт нэг нэг. Тогсогч тулаа. Яа, энэ бас. Бас сүнс дахта анх нэгдүгээр курст орж ирэхдээ ямар гоё эмхцэгцтэй эмхтэй вэ гэж би боддог байсан. Гоё тарилт байна. Тий. Байлаа. Байлаа. Энэ амт юу нэ? Зя, төгөлдөр. Production дотор хамгийн шалэг нь хин бэ гинэ? За юу ч гэс зодом болох асуулт байна. Яг зөв. Production тараалаа да. Тэ шүү. За үнэнгээ л хэлэн да. Энэ дэр чи одоо нэг үлцэн. Энэ дэр би өөрийгөө хэлж болох уу? Болохгүй. За тэгэл хин штэ. Ер нь бол хамгийн шалэг нь За төг төг. Төгөлдөр. Манай нөгөө төгөлдөр. Төгөлдөр. Төгчснэр ус юу байсан шүү ус. Эвгүй те. Эвгүй байсан шүү айх нь ус байсан. Үнэлэгчтэй те. Аа тийм тийм. За за. Төгк. Хэрвээ чонд нэгсэ төрг оо за. За би асуулт уншия. Хэрвээ чонд нэгсэ төрг өгье гэвэл төөгөө усанд оруулж өгөх үү? Тэгэл да. Яг найзыгаа. Тэр шүү те. Усанд оруулж. Тэр ч угаасаа хамт усанд ордог үстэй. Хизээ. Төгийг усанд оруулж хөө. Өгн. Өгн өгн. Сайхан ингээл норыг нөгөө аал бөгсөн юм. Ээ, оожоо юм. За, энэ уулга штэ асал. За, ер нь бол ингээд харахад манай тэнк аргааг юм шүү ууж байгаа шиг царайлал. Уусан штэ балгаал гээ. За, одоо ингээд асуулт руугаа буцаа оръё. За одоо ингээд жүжигчин боллоо. Дөнгөд төгсөөд тий. Тэгэхэд ер нь яг ямар мэдэн төрж исэн бэ? Төрсөө. Зарим нь бол ингээд хийцгүй байдаг. Аа. Тий. Зарим нь одоо ингээд сөөсөөс гараад аймаг жүжигч болно гэж бодоод хоёр алхсныхаа дараа хайчгүй гэдэг. Тиймэрхүү бодлоос төрдөг. Ер нь таа баярд. Ер нь. За. Төрийн хувьд бол яг оо миний хувьд бол Коронгийн үед ингээд манай найзууд production байгуулад дөрөвдүгээр курстэй ингээд би найзуудтайгаа юм хийгээд эхэлсэн байсан болохоор төгсөөд шууд одоо яах вэ гэдэг бодол бол төрөөг. Одоо хайчих уу? Одоо юу хийх вэ гэдэг бодол бол төрөөг. Зүгээр шууд л одоо яг за төгссөн одоо жинкээ хаалье. Одоо жинкээ яг юмнуудаа хий. Бичлэг хий, өөртөө хөгжүүлээ, кино хий, уран бүтээлтэй болъё гэж бодчихсон. Харин задтай болчлаа гэх тээ. Яг нь оюут мах чи уусна хичээл нам ихтэй. Яг контент хийгээд ингээд явчихээр бас болохгүй байгаадсан. Яг төгсөх гээд ихэнх нэг манах чи бүгдээрээ төгсөх курстэй нэг диплом, дипломын ажил мэжлэг, дипломын жүжиг юм жиг гээл. Тэгэл тэрнээс ахвал би ч өөрө дипломын жүжигний гол дүртэй. Аа. Тэр чи амар их юм нэг текст би ч өөр юм суулгахтай амар марах юм. Унших тусам мартаад байдаг. Унших тусам шээжлэх тусам ойтхтал амар муу юм шүү гэмээ. Тэгж бодоод байгаа өөрөө багтаа гайгүй байсан чи тийм болцсон байл амар сайн. Чиний импресат чинь илүү сайн юм шүү. Тэгэхэр чин тэр тийм бах. Уушаад тэр чин нөгөө дотроо ингээд тархиндаа боловсруулаа. Тэгээ импресатсаар ингээд гаргана гэдэг чи амар. Тэрийг сайн чанар л та. Тийм бах. Сүйс тэгтээ багш нар магш нар ч юм уу эсвэл ахш нар ч юм уу эргэн тойрныхоо нөгөө агаар байдаг шүү дээ. Хүн орчинд нь байхаар яг тэр орчноос юу нэг тэр импресат юм уу тийм янз бүрийн юм их сурч авчихсан баг.
гэж бодоод идэв багш нараасаа. Юу гэхдээ одоо ингээд суй сайс ингээд сурсан юм юу их байна уу? Одоо ингээд цүүлд ингээд бодоход эсвэл практик дадлага хийсээр хагаад ингээд сурсан юм их байна уу? Сурсан юм байна бай, тий? Онлайн манд юу. А тэгэхдээ онлайн бол яг 100% яг бид чинь одоо нэг театраар биш болохоор кино дэлгэцээр контент ч бас нэг өөр юм байгаад шүү дээ. Тэн дээр бол яг онлайн мал ихээс илүү ер нь бол практик камертай яаж ажиллах уу гэл тийм нүд л мэр сэрэл ер нь орж ирж байна дөө. Тэгтээ 100% бол бас яг сурсан юм аас яг хэрэг одоохондоо болоо гэв. Хэрэг нь гарах гал тэгэл яваалах шүү. Чи зүрхээс сураагүй юм шүү. Би юу? Тийм муухай тий. Юу ч сураагүй юм болов. Одоо ингээд Армата гэдэг продакшн үүсэн байгуулад яваад бичлэгээ хийгээд за тэнгууд ингээ хүмүүс танигтаа. А за ингээ даагч нэгсээд нэрнгууд одоо ингээ хов хүний амбиц тий хов хүн өөрийгөө алдах тийм чанар нь ихсэн гэж юм бодож байна уу? Үгүй ээ. Өөртөө тийггүй. Ер нь бидний тийм ахнар байна уу? Ахнар уу? За мэрсэр ажиллагдад байгаа баг. Яг ойрхон байж байсан. Тий. Тэснэ одоо болохоор гинт өөрчлөгдөж ч юм уу тий? Тийм байна. Өөр болсон ч юм уу? Өөрөх хийсэн илүү мэдхгүй өөрийнх нь хийж байгаа ажлын завгүй байдлаас болоод холдчихоор хүн ч нэг харьцахгүй одоо эсвэл хос ирж гисэн ингээд үерхэж байгаад холдоод хол зай нэг удажгараас хөндөрчтэй тэр шиг л болждөг байх гэж бодоод байгаа байгаа ер нь бол бас юм би бас өөрөж гисэн бас тэгсэн байж магадгүй өөрө ингээд би бол ингээд наана ингээд би их цантай болоогүй молоогүй гэж байгаа юм шиг мөртлөө доошо суусийнхаа ингээд гой гой дүүнэртэйгээ одоо ингээд харахад ингээд бага чатны харилцаа байхгүй болсон. Хөндөрцөн. Хөндөрцөн. Тэгэхээр тэр надад шалтгаалсан байж магадгүй би юмаа их хэтэрхий хийгээд бас нэг таньдаг байсан дүүг танихгүй болсон ч юм уу. Тэр хүмүүс нь болохоор байрандаа байдаг. Ойтон. Тийм. А манай хүмүүс болохоор дээшээ дэвшсэн мөртлөө тэр ихтэй харилцаа нь холцоо. Тийм. Гэжлээ ойлгох. Тэгэхээр л тэгтээ наад тэр чинь бол угаасаа юу яд штэ. Юм хийгээд ихэлсэн олон танигдсан гэхээсээ илүү хүн угаасаа л гэр бүлтэй болоод өөр юмд ажилдаа анхаарад гэр бүлтэй хүүхдтэй их нэртэй анхаарад ирэхээр угсаал найз нөхд төсөөч гэсэн холбоотой шүү дээ. Хүндэрдэж тэр чинь ялчгүй амьдрлийн багц завгүй болж байгаа юм чинь. Нэр нь их цаа суусан юм бол байхгүй. Нэр нь манай багын найз дээр амьд цөөрсөн шүү дээ. Цөөрсөн үү? Цөөрсөн шүү дээ. Аа өөж үүлээ. Гэхдээ ялт чи угсаа сүйсд орчгоор багын анги мангийн найзууд яг үнэхээр байхгүй болчихсон байна. Ойлгохгүй юм байна. Яг ойлгох юм би ярьдаг чи. Байнга ингэдэг нэг юм бэлтгэж сургалтай байгаад ойлгохгүй. Ойлгохгүй. Яг ойлгоно ингээд начир дээр ингээд ойлгож байгаа андаа мандаа гэдэг боловч яг цагаад болохоор ойлгохгүй. Би одоо ингээд би уус энийг бол шудуухан хэл. Энийг хаа бүр тастаа дангаарн тавиарай. Аа. Найзууд ойлгодог байх хэрэгтэй. Нэг баг одоо олонч найзууд байгаа шүү дээ. Нэг нь ингээд үнэхээр ингээд нэг мэрэгчлээ болоод ингээд сураад ингээд явж байгаа бол тэрийг ойлгодог байх хэрэгтэй. Одоо энэ тэнд гинт уулзчаад би мэрэгчтэй байлаа гэхэд найзууд энэ тэнд уулзчаад хүрээ тэрэ чанд. Оо маань нэгээд ингэж чинь аа гэвэл тэрийг ойлгохгүй ахалцдаг үнхий тэнэг юм. Тэгэл яг үнэн гээлхэд одоо ингээд яг багын найз гэвэл гээдэх юм авсаа байхгүй болсон. За тэгвэл одоо ингээд урлагийн сургуулийг сонгоод ингээд орж яхад гэрийнхэн юу нь ойлгосон бэ? Тэгсэ. Яг 100%. Бас зарим ингээд орж ирээд асуунгут ойлгодгүй. Манай аа ойлгодог, ээж ойлгодгүй. Эсвэл ээж ойлгодог. Манай ах ойлгодгүй. Дандаа ойрцдаг, дандаа хонж юм айдаг гэтэр гэл. Тиймэрхүү асуудал гардаг л да. Үтгэ. Миний хувьд бол тиймэрхүү асуудал юус гарч байгааг. Яа тэгэхэр яг анх ер нь тэгтээ суушд орж явахт аа манай аав намайг чи суушд орох уу гэд. Аа тэгтээ явах. Тэгэл орот ирсэн шүү. Тийм амар тий. Оо дигэн дигэн. Анти зарим хүмүүс ч айгүй тийм. Зарим нь ингээд үнэхээр ингээд тий. Үсэл ингээл 3 4 7 8 гэх зарим одоо баргох маркох ч үжигч баргох гэдэг чинь тэгсэн юм л шүү дээ. Дууны шалгалт өгч байгаа ч үжигчний шалгалтыг л орцсон гэдэг шиг. Үжигчний амир гоё юм байна. Гоё юм байна харсаж гоё юм байна гэж. Хүний заяа тавлын юм шиг байгаа мөө тэгээ. Зарим нь бол тэгэл яг олон жил бас ингээл бэлдээл ингээл орж ирж байгаа хүмүүс. Хүн хүний онцлог юм шиг маань юм хүлээж авах сурах онцлог ч юм уу. Дөнгөж суус шал өөр чиглэлээр сурж байгаа суусаас нэгдүгээр курсээс ороод ирсэн бас гөгш ах нар багтар байдаг шүү дээ. Над надаас 3 4 ахмах. Тий, тэр хүмүүс 3 4 мөр. 3 4 аим тийм. Нэгдүгээр курс дээр 38 амтай ах сурж байсан манай ангид өвөр Монгол. А тийм үү. Тий, тэр ах чийг жүжигчин болно гэд. Тэ манай аа би чи нэгдүгээр курс 18 38 гэсэн баг манай ээжтэй ч гэсэн хүн багтдаг чи. Тэгэхэр чи сурахад оройтхгүй гэдэг шиг л тэр ах тэгэл зүтээ үздэг үс бид тийг тайзны халаалт малалт энэ чинь. Тойрол гүйдэн штий. Халаалт энэ тэр ах юм зү. Яг зэрэгцээ л гүйдэн.
тэгэхээр л амар. Одоо ингээд сүйс диктатурын хувьд бол та хоёр яг байр суурч ямар гэдэг. Одоо диктатур гэж байна гин. Аа. Тэр инглээ гин. Тэр хүүхдээ тэглээ гин. Ийм их асуудал төр нь ямар байр суурь эсрэг үү? Эсвэл арай өөрөө. Бид тэг алтан дундж байсан. Эсрэг. Эсрэг үү? За тэгвэл алтан дунд. Тэг алтан дундж байсан. Ер нь бол асуудал байх хэрэгтэй. Өөсөө ялч би нэг таньдаг мэддэг тэг төгсөөд энэ тийнд очиход ахын дүүгээ ингээд тэгдэг. Тэрнээс яг дан ганцаараа. Үнэхээр тэр төгс мундаг байгаа дан ганцаараа үнэхээр явахгүй. Аа. Бүтдүүм билээ хүсэн. А байлаа ганцаар явж үзсэн юм шиг. Тэр ах нарын нэг юм юу одоо би мэднэ л дээ өөрөө. Аа. Одоо ингээд хүндлээгөө байх юм бол одоо ингээд би чамайг тэг зуудаг тэ. Тэ. Урлаг хойл таарна. Явахгүй. Тэн дээр юу ямар барьсан тэ. Тэр лав. Тэр бол нэгт бас сонь биш тэ. Явахгүй гэдэг чи хүн өөрөө хичээгээд авьяастай ингээд юм аа хийгээд уран бүтээл хийгээд явж чадчихвэл тэр хүн 1000 тон байгаад одоо ямар бичлэгийн устгах хэрэг нь байхгүй юм чи. Хийсэн киног нь устгах хэрэг нь байхгүй юм чи. Аа. Тэр бол нэг сонь биш тэ. Тэгээ тэгж ярьж байсан ах нар махтар тэгээд ихэнх нь бараг шүүсээс гарцсан шүү дээ. Ер нь байхгүй тий. Байхгүй шүү дээ. Урлагт байдаг шүү дээ. Хамт ингээ өрсөлт ихээр байдаггүй тий. Байхгүй. Тэгээ лентийн тарахаа. Тэгээсээ яг гоё ах нар чи яг үүсээ тиймэрхүү юм ярихгүй шүү дээ. Би чанг урлагт хоол явуулахгүй маавахгүй гэдэг юм ярихгүй шүү дээ. Нэг тийм хөгийн. За тэгвэл төлөдрийн үед юм одоо яг ах цах гэдэг юу нэх амир хамааралтай байгаагүй гэж. Тий. Хүндлэл бол байх ёстой. А би бол яг цохур задуурны бол эсрэг байдаг. Үндлэх хэвээр мэдээж тэр чинь өөрөөс нь илүү юм сурцсан, өөрөөс нь илүү юм хийгээд явж байгаа. 1-2 жил ч гэсэн юм сурцсан байхад бол хүндлэх хэрэгтэй. Сойсхгүй юу ямар ч хүн байсан. Аа хүнд намайг хүндэл энэ бацаа хүндлэхгүй байнгээд эргээд зодж идэг юм бол айгүй тийг. Цохор мохор бол байх ёсгүй гэж боддог. Чи юу цохор авч ирсэн үү? Авч ирсэн. Чимэгүй л аваад чимэгүй л ингэ зөгчсөн. Тэр чинь угаасаа би яг усын нуул, ясын даг гэж би 1000 дургу байгаад найзууд маань уушлараа хаа гэд цохлоо зөксөж явахт би өөдөөс нь үг хэлэхч айгүй тэнэг хөхгүй. Айдуудтайгаа хамтдаа л ингээл бүөндөө ингээл зөксөж. За амьтаач бол сүйс бол нэг тийм амар сургуул бол биш ээ гэдгийг бол хэлийа тий. Бас сурч төгссний одоо сурагч нь оюутан байсан. Оюутан тий. Тийм шүү дээ. Аха. Гой сургуул шүү. За одоо нэвтрүүлгийн багаас бас нэг хөнгөн тоглоом билсэн байна. А энэ болохоор сенсацтай хариулт гинэ. Уухгүй шүү дээ. За, энэ болохоор шийтгэл байхгүй. Аа за. Тийм. Зүгээр та хоёроос сонгосон. Нэг хүний сенсац тарьсан үйлдэлийг би тойроогоор хэлнэ гэсэн үг. За. За, та хоёр нэрийг хэр хүнийхэн нэрийг нь. Аа за. Ойлгомжтой. За. Тэрээр 3 ягаан утсаар 20 сая төгрөг олсон. Баярмаа. Зөв. Энийг бодчихсэн чинь. За. Тэрээр тэнэг биш ч сахлыг нь ойлгож чадаагүй. Фалбизм. Зөв. Тэрээр аливааг хийх дуртайч заяатайгаа бол бүүч дуртай. Юу юм бэ? Эзэн үү? Аа. Эзэн чивэл заяач нэгдэв үү? Үгүй. Тэрний эзэн үү? Шүү. Ер нь зүгээр нэг тийм хүн байна. А хүн юм уу? Хүн. Угаасаа хүн шүү дээ. А тийм л дээс. Би сая зүгээр тойроо амар ухаж бодох гэсэн. Заяатай. Тэгэхээр би сошиалос нীলэ хол юм болж таарах гэдэг нь өөрөө мэдэхгүй шүү дээ. Сошиал төр дандаа л сэвдэг юм шиг. Тийм ээ тий. Заяатайгаа. Сүүлд нэг юм нүдний шилтэй шилгүү. Лаа юм аа хийсэн баг. Бичлэг. Нэг нүдний шилэн шилтэй нэгэн шилгөө. Нэг уулан талхаад Гүндэлээ. Аа зөв. Уулан талхаад. Аа. Тэдний гэр бүлийн нууцыг Лука Маниус нэгдэг. Маньс хааж ичих шин. Биш шүү. А тэр чинь нэг зөв тгүүлж ин ер нь бидний гэр бүлийн нууцыг Лука Маниус нэгдэг. Лука. Лука. Гарч ирэх гэдэг. Бидний гэр бүлийн Лука мэддэг гэдэг хэл. Реклам. Маниус нэр реклам сэвжижсэн байна да. Тэ. Маниус. Тэсвэл чихэн дэр нэрдэл. Яа. Яа тас хэлж өгч шла. За на маань ч зөвхөн орж ирэхгүй юм. За тэгвэл чихэн дээр. Суу. Чихэн дээр нэрчил.
Гэл тоолал. Нэг тийм эвгүй. Дэлгэр мөрөн. Аа. Оо. Ингэж бүр яана. Яавал яалцээ л да. Аа. Пла. Дэндэс пла. Зя. Говийн зөгий. А? Говийн зөгий. Баа бэж бэж нөх. Лара. Аа. Говийн зөгий. Сүлэх. Аа, манай Монголын анхны тим цай дагах штэ. Оцэ. Аа, за зэрэг шүү. Би аа гэсэн. Би хчихсэн. Би эсэн. Би хчихсэн. Ой. Оцэр жоо хутчих. За, ер нь энэ хүмүүс та хэдийн үед бол яг одоо сошиаллар ингэ сэвгдэг хүмүүс байд. Ямар санагдлаг вэ ер нь? Үзэхэд буруу буруу. Буруу юу? Хэцүү штэ. Одоо яг маст буруу үлгэдээр л үзүүлдэг. Буруу. Аа. Тэгэр буруу. Тэгэр. Яг гон далайх бол штэ хөрх юм яг юу л байгаад. Тийм яриад байгаа юм зүү мөрчлөө хүмүүс тэрийн меме болгож аваа. Тийм хөргөж байгаа нь болоо. Тийм үнэхээр чин сэтгэлээсээ болоод байгаа байхгүй юу? Тэ? За би гүйж оо ард байсан юм гэдэг шиг тийм. Үнэхээр тэр үуч чин сэтгэлээсээ тийм байгаад байна. Гүнлэх бол яг бай. Бусд нь бол тэгээд үнэхээр одоо энэ Facebook-ээр лайваар хөрүүл хий чинь тэр ямар шаардлага зүр уцаар залгаад хийж болох юм дээр чи. Тийм ер нь буруу буруу. Тийм шүү дээ. Дээрээс нь одоо ингээл дүүнер мөнөрс би шажихта өөрөө бас доороо дүү мөн 10 жилийн дүүтэй хүн. Манай дүү тэрийг ингээл үзээ сууж ахтай айгу. Надад айгу мохо тэнэг санагдаж байгаа юм чи. Тэгэл бас ямар хөлөр дөрөйл ахв те. Аа. Тэгэл ийм тэнэг байдлыг ингээд ийм арх дар сууд хэрүүл зодо модо хийдэг. Ийм байдлыг тамх мамх хэрэгэлдэг. Ийм байдлыг гоё кул гэ бодчих вэ гэхээс би ямар санаа зовдөг хөх дүүгээ. Ер нь дүүнерийг 10 жил мөлийх нэг. Та одоо нэг партиш нь үүсгэн байгуулах та хүмүүсийн хувьд санаа нэгтэй байж одоо чигтэн харахад яг юу байдаг вэ? Одоо нэг продакшн гэл чиглүүлэхэд та хэдийн санаа нийлэх. Аа. Нэгнийхээ санааг айгүй гоо дэмждэг шүү дээ, тий. Няцаахгүй гэр. Одоо нэг 5 хүн байгаа. Тий, 5 хүн байгаа. Тавлаа. Нэг санаа гаргана. Тий, нэг санаа гаргана. Тэнгүү тэрийг тэг ёо, дэмжи ёо, баяжуулна. Тий, баяжуулна. Тий. Тэнүүд. Тий шүү дээ. Одоо нэг нэг санаа гаргахад наа чи бишээ гэж шин санаа гаргахаас илүү энэ дээр нь ингээд давхарлаа таван санаа ингээд давхарч үзлээч нэг бичлэг бүтэх нь гоё шээ. Тий, хөгжүүлдэг. Хөгжүүлээд баяжуулдаг гэсэн үг тийм. Тэгвэл нэгнийхээ санааг ингээд ингэчих юм бол тэгэл тэр юм чин дахиад дараа санаа гаргахгүй тэгэл санаа гаргахгүй гэж уусаар бол хойшоос уу бол тэгэл ингэх юм бол шээ. Тэрнээс чи нэгнийхээ гоё санаан дээр үнэхээр ингээд яг давхарлаа. Одоо продакшн чинь нэг юм YouTube гэдэг үстэй менежер, захирал зургийн дараг энэ өдрөө гэсэн. Та хэдийн үгч яаж? Цахирал байгаа. Цахирал байгаа. Тэгвэл төшкө. Төшкө. Төшкө тэ. Бусд нь бол тэгэл адилхан. Дөрөв нь бол тэгэл хоорон жоохон алцаал гэж байна шүү дээ. Цахирал. Цахирал мөртлөө цахирал нараа илүү хөвийг өгдөг. Өгдөг. Тэгэхээр яг зүгээр цахирал гэдэг нь эртээ. Эртээ. Тэгтээ яг энэ тэнд нэг газруудтайгаа уулзсан. Уулзсан. За тэр хүний дансаар мөнгө орж гарна. Тэр хүн ирээдүйд дансаараа зээл авах хэрэг болж байгаа юм да. Захирлын давуу тал. Одоо ингээл видеогаар хүмүүс танигдаад октод крашлаад эхэлдэг. Аа. За тэгвэл аа. Уучлаарай. Үгүй шүү. Хайраа гэж. Тийм, хайраа. Ер нь Монгол олны танил октодоос крашлж авдаг ер нь эмгтээ бүсгүүчүүд бий юу? Олны танилаас крашлж авдаг аа. Аа, юу вэ ша? За ямар ч байсан хүн гэдгээс нь илүү уран бүтээлийн сонсоод би бол Fox Magnet Brain хоёрыг л ер нь бол яг айгүй гоё айгүй сонсдог дэмждэг. Тийм дэмждэг. Тэ манай авчлаг. Ер нь бол crash гэсэн ч болно. Жийлдэг үзээсэй гэж боддог. Тэ штэ тэгэл үзээрээ ног хараараа энийг харах юм бол. Юу яаж вэ? Нөгөө хин. Сарын нэв штэ. Рэпер. Ааха. Брэди. Тэр рэпер би анх амар крашлдаг байж байгаа. Яг инстаграмаар дагсан чинь намайг дагцсан байхгүй хуцаагаад. Тэгээд би ч тэр үед нэг тэр үед орсоор ярьж байгаа шүү дээ. Орсоор Google юу транслейт гэж байгаа нэг чат чүдсэн. Хариу өгсөн. Бичсэн. Оо за. Тийм. Юу гэж? Чи юу гэж? Би санахгүй. Би ингээд тэр үед тэгжсэн. Би ингээд таныг сонсох дуртай, таныг чилүү чамайг чилүү юм гэсэн. Сонсох дуртай. Айгу хөрхөн шүү, хөрхөн шүү, крашдаг шүү гэдэг тэгсэн чинь баярлаа гэдэг ардаа нэг юм эможитай ирж ирсэн. Вау гэж бодсон та. Аа. Тэр чинь бүр Орсын брэдийн юм шүү дээ.
Бас нэгэн ер нь одоо манай мисэн менежертэй ер нь тэнцвэж одоо манай орно тэнцвэж тим рэпер эмхтэй шүү. Байсан шүү дээ. Одоо жоох юм болчихсон шүү. Одоо ер нь дуу гэж тээ. Тээ. За. Тэ байна байна. Манай Монгол эмхтэй хүмүүс ч дээ эмхтэйчүүд бүгдээр л гай хөдөлмөрч хөрөх шүү. За тэгвэл одоо ингээд сүлийн тоглоом. Дуу таа. Гэтэ энэ шидгэлтэй. За. Тоо эрт одоо карт өгнө. Энэ карт нь байна. Тоо хоёр. Аа нэг нь эхлэн секунд өгнө. Тэгээд дуу таа. Хин нэг дуу таасны ялгч. Ойлгомжтой. За. За. Темка энэ плейдийг төгөлдөрт уншиж өгнө гэсэн. А төгөө. Тэ, төгөө. Дуу таа, дуу таа. Таа гэсэн. Би эндээс 5 секунд харна. За төнгөдө төгөө тевка дуушчих юм гэсэн. За хин их дуудаасан тэгэл ялгч. Аа тэгэл ууса ялгц чинь мэдээж халуун хоот чинь юу бүгдийн нэг гэсэн. Оо. Тэр амарлах юм. Халуухан юм байна. Нилээ өсөлтөө. Ууч идэхүү. Үлчтэй ууч гэж. За. Хинээс нэг хэлье. За би уншаад эхэлчихье. Чи таачихгүй. За тийм л уншиж тээ. Уншныхан дараа таа. Уншныхан дараа би тоолно. Сансан газартаа би ноёлон төсөөлөл бодит байдалд оршин хайрлаггүй үлцэн зүрхийг таваараа ховсон би зам замдан. Сайхан. Сансан газартаа би ноёлон төсөөлөл бодит байдалд оршин хайрлаггүй үлцэн зүрхийг таваараа ховсон би замдан. За хариу. А, ихэр сувдээ биш ээ. Magnet Brain-ийн саяны нөгөө нэг Soul Mantra гэдэг. Яа, зөв. Яа, яа. За, одоо темка. За. За, энэ плетийг би авчи. Надад ээлт тавина мөнх хөх тэнгэр, надад нээлт тавина огтуудын ингэр, шингэн шингэн гэр зам нь өндөр тоон, өрөөнд дотор нэг өндөр байна. Энэ шүү. Энэ дотор нэг хараал байд юм аа. Энийг давцсан байна. За. Ойлгосон уу? За дахныг уншиж өгье. За нэг сонс. Гацхан. Надад ээлтэй байна мөнх хөх тэнгэр, надад нээлттэй байна огтуудын ингэр, шингэн гэр зам нь өндөр тоон, өрөөнд дотор өндөрт бай. Дээд өндөрт. Тий, энэ дээ айгуу мох хараал байт юм аа. Сонсороо. За. Энд гэдэгт гоё тоглоом байна. За үнэхээр мэдхгүй юм байна. Мэдхгүй. Үнэхээр мэдхгүй. Тий. За дгүй шууд авъя. Орч ирэхгүй байна. Бүтэн идэх юм уу те? Тий, бүтэн идэх. Хазаалсан хэмжээ ажиллал. Чиг. За одоо болохоро төгөлдөр. За. За тий. Midnight гэдэг дуу хийсэн шүү. Тий. Саний бол Midnight хийсэн шүү те. Тийм ээ. Remix те. Remix. Тата тэлтэ бэ мөнх хөх тэнгэр. Тата тэлтэ бэ ногтуудын ингэр. Шингэн гээ саван өндөр том. Өрөө дотор саа өндөр бай. Сонсож байгаагүй болохоор бас мэдгүй. Йоо. Бурхан биднийг учруулсан ямар нэг шалтгаантай. Бүгэртэнц чиний эсрэг тал зөксөн ч би чиний тал оппозит хамгийн сайхан. Ой. Зөв. Бүгд биднийг учруулсан ямар нэг шалтгаантай. Бүгэртэнц чиний эсрэг зөксөн ч би чиний тал. Энийг л мэдхгүй. Ямар наат нарийн амархан доонууд байгаа юм шүү. Яад яад хөгжмийн сонсголттой гэх юм уу? Хөгжмийн мэдлэг. За одоо темка. За. Оппозитын хамгийн сайхан. Чиний ялтам уруулыг бэйби чиглэх зүйл надад би ааха бэйби мэйби надад юу ч хэлсэн хамаагүй ов нанаа л оо о май гад бэч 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 sorry аа миссэм нөхэн кинжи хоёр нэрний энэ мөч ой зөө вау яо нанаа чиний ялтам уруулыг бэйби чиглэх зүйл надад би бэйби that you just have my baby. Нэг үг нэмэж би шууд тай. Оо. 100 жил хавар 100 намар зураг шиг охид цуслан цэцэг адил. One day бо эмрээд үлдээсэн эвхэстэй захаа. One day-ийн гангах биш ган one day байна хоёрыг хийсэн ёо юу нэр нь авч ирэхгүй штэ. 100 жил үл хавар намар зураг шиг охид. Аа юу лээ байгаад байна.
Заа зэ нэрийн үнэхээр орж ирэхгүй. Түл идэх юм шүү. Аа. Яа. Би ч гэсэн мэдхгүй. За нэг томоо зэ. Халан байна уу? Хот уу? Аа, наач амар халан юм лээ нэр. Нэг шиг залгчихсан. Залгаа залгчлээсээ залгаа залгцсан шүү. Энэ болохоор Вандигийн март гэдэг дуу байсан байна. 100 жил хавар цун намар зурэг шиг охид зулсан цэцэг хатвал имрээд үлдээсэн их хөстө захиа. 100 жил хавар цун намар гэж хэлж юм ахгүй да бэ. Пүү тэр чигтэл залгч шүү дээ. Пүү аа аа манахаа яаж юм бэ гарч идэхгүй. Ямар вэ? Юу вэ? Оо энэ амар юм. Амар. За одоо темка даалгая. За энийг үлдсэн мэн өөрөөш мэдэхгүй мэнэ. За. Шамайг бодож өнгөрөөсөн хугацааны гүнд өөрөөс чинь асуухыг хүснэ. Хариулт минь төгсөв. Хүчин мөхс үгс э. Чамаас авдаг байсан мэдрэмжүүдээ буцааж өгөх чинь ээ. Аа энэ энийх үйд байна л даа. Тэ. Баста. AMC биш лөө. 1 биш мө 2 чамаас авдаг байсан. 3 4 За 5 за нөгөө хин. Хин штэ. Сүлийн хариулт. Сүлийн хариулт. За нөгөө хин. За идээ. Чамаас авдаг байсан. Хөө чамд бодож өнгөрөөсөн. Ванда бацаныг өндөрөөс чим галтэрэг. Овш асуухыг хүснэ мангар там зүрх. А мангар там. Чамаг бодож өнгөрөөсөн. Хугацааныг өндөрөөс чим асуухыг хүснэ хариулт минь төгсөн. Хүчин мөхс үгс э. Чамаас авдаг байсан мэдрэмжүүдээ буцааж өгөхийг хичнэ. Яа. Угаа аваатай гоё үзэж ин даа манай гэрч. Чи түр амин бүтний гэдсэн мангар байгаагүй ямар мангар юм бэ? Зя. Одоо төгөө. Аа. Амар юм байна. Дэрүүнад шүү. Хайр дагуулж хаврын үлрэл ирв үү? Эний мань хавар. За зөв. Хаврын. Отач тэнийг юм аа. Хайр дагуулж хаврын Эртэгэн чаврын шууд өдрөлэрвүү гэдэг тийм яахан байна. За чинжүү итгэл билнэ үү? За ингэж байгаа юм. Төсөөлөл бүхэн чи тунгаагад хэрэггүй. Хүслийг минь дийлэхгүй, хундгийг минь заваргүй. Идэж гэлсэн дээр юм байна. Төсөөлөл бүхэн чи тунгаагад хэрэггүй. Хүслийг минь дийлэхгүй. Хундгийг минь дүүрэхтэй. Төсөөлөл бүхэн чи дуулах яг чи нэрийг бодох хэрэгтэй. Энэ дэ бодж штэ яг юу нь юу вэ? Бараг идсэн шулуун шүү ингэж толгоёо ашлгаж яхаар тарих гашлах уу ам гаш. 1 Оо ойлгаа. Яг сонсчихсон дөө. Хиний дуу юм бэ? За дахиад үдээ. Төсөөлөл бүхэн чи тунгаагад хэрэг. За би энэ үгээр өөрөөч мэдэхгүй мэнэ үү. Хиний дуу юм. Нөө болд. Төсөөлөл бүхэн чи тунгаагад хэрэггүй. Бислэг юм дийхгүй. Дуугнаас ямар дуу тий та аялда би яса өөрөв гэдэггүй л аа гэхдээ нөгөө нөө болж гэнэ үү штэ нөгөө даваад ши тий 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 чамгаан дараа тэндээ дэжтэй тэндээ самдуул за за төгө барилцах тусам амар гоё ягаас тий юм байна энэ амар хэцүү байж тээ хэцүү зя манай ууш дундаа байгаа шүү үгүй би гарч байгаа сүү авч үнсөө я энэ гэдэг арай л амархан юмнууд байна за чи яваач тээ Чи үгүй ийм бохгүй. Тэвкагийн хилж байгаа өнг айс нь чамаг төрөвдүүлэх өнг айс бас байгаад байгаа. Тэр хичээсээ ойлго. Тийм болохоор чи өөрийнхөө өнг айсаар тэвкаг төрөвдүүлнэ гэсэн үг. Тэгвэл аль түрүүн тэвкагийн одоо би эндээс өөрөө харж байгаа мөртлөө тэвкагийн хилж байгааг би өөрөө хүртэл ойлгохгүй мөртлөө эндээс харж оо ин штэ гэдгийг үзэж байгаа бохгүй. Өөрөө уншиж байгаа мөртлөөр гацж байгаа бохгүй. Бохгүй за. Тийм болохоор одоо чиний хилж байгаа чинь тэвкаг төрөвдүүлнэ гэсэн үг. За ойлгомжтой. Явъя. Бүдгхэн гэрэлд чимээгүй сууж буудан дээрээс
чамайг төсөөлж бүжиглэх шүлэг батох од байна. Аа зөв. Энийг бол яаж уусан таа. Бүдгэн дээрс чимээ үсүүлж бүдгэн дээрс чамайг төсөөлж бүжиглэх шүлэг цэжин дээр дуулж ачсан таа. За тэгэхээр ихэд уншлахнаас лайв нөлөөлж штэ. Тий, уншлаас нөлөөлж байгаа хэвээр байна. Энийг бол ихдээ манай таахгүй. Өнгөрсөн бүгдийг сөхөөд чи дайрна. Өнгөцхөн дүгнээд үсчиг гэж яарна. Тэндээсээ яарна. Тэвчээрээ барна. Огтхон чи ойлгоогүй орхиод л гарна гэж. За би ингээд жоо та хин ойлгоо. Өнгөрсөн бүгдийг сөхөөд чи дайрна. Давай даша юу? Юу ах та би яаж мэдээ. Хойл өрсөлдөж байгаа шүү дээ энэ. Өнгөрсөн бүгдийг сөхөөд чи. Гэхдээ би бас гацчлаа яг өөрөө яг үндэ. Өнгөрсөн бүгдийг сөхөөд чи дайрна. Гэхдээ энийг хүн байгаад байгаа. Чи та хоёр дахь мөрийн ууштай. Тэндээсээ яарна, төвчээрээ барна. Наач их танил үгүй. Огтхон чи ойлгоогүй. Энд л тай амар од болсон туу. Тийм ээ. Тий. Өнгөрсөн. Оо ямар ч аюу болгоо яачих юм. Аюу. Яг орж ирчихэж байгаа. Өнгөрсөн бүгд. Тийм зүгүй тий. Ингиж үжих юм бол ингээд төр жоохгүй. За тоолоо. Вандел, вандел, вандел байгаад байна шүү дээ. 2 3 4 5 дээд. Юу юм? За эдээ. Хариулт хэлье. Өнгөрсөн бүгдийг ашигтай хатлаа. 113-ийн зобид өгөх юм шүү дээ. Аа тийм. Яа, тэний шээ. Эн чинь бүр сүулт аяар. Тийм шүү дээ, тийм шүү дээ. Тийм нөгөө райм нь өөртөө. Тийм ээ, наашаа ирж байхдаа машиндаа сонсож байсан шүү дээ. Энэ чихэр болчихж байгаа юм байна. Ингээд өөрчлөөд байгаа байхгүй. Чи арай өөрчлөл одоо. Өнгөрсөн бүгдийг сөхөөч дээр. Өнгөцгөн дүүгээ дүсчих гэж яарна. Тэвчээрээ барна. Эхнээсээ огтхон чи ойлгоогүй орхиод л гарна. 2 3 байгаа заяа. За. Эндээс 3 байна. Нэг идчих сайхан жин суртал энэ. За наадхаа сайхан. Манайд л байгаа шүү. Чи ихтэй халуунаага ер нь өөрөө иддэг төрлийн хүн байна те. Яасан. Гайгүй байгаад. Нүүр мөр нь гайгүй те. Манай хүний нос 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 бүр гайжид бүр ам тавьж ийн чи. За төөгөө. Энийг төршиж үзье. За одоо чи яг чи одоо Тимкагийн. За одоо яг чи Тимкагийн арга барилыг хэрэгжүүлэх гэж таахгүй төөгдөл. Төрөгдүүлээ шүү. Арга барил. Аа би одоо энтэй амар нэг баг болцгаа шүү. За. За эхлэе. За гэж байна. Яа. За энэ бүр эндээс өгөл харгалж байгаа. Өгөл. Эдний төлөө халуун ногооны төвшин арай өөр үү юм бэ? Ам чин дарыг нь л чи уугаарай. Мэн үр таач юм энэ. Ард эндэгт яг ихний мөр нь ядчих та ямар амир. Ардчилсан хувьсэл баас соч нийгмийн цалиас. Ахтаны галзуу ганц. Ой. Жичээ. Гэхдээ энэ хөөсээр энэ ардчилсан хувьсэл бас сусны мийн зөвлөс гэдэг энэ үгч өөрөө аим. Үг нь биш ээ. Зөв хөгжмийн хүн юм аа би. Би хөгжмийн дэрэгд өссөн. Би хөгжмөлтөө өссөн юм. За би чиний хэлчихэж байгаа. За би болохгүй байна. Би болохгүй. Текст нь арай өөрчлөх юм бол хүн төрөгдөхөр. За ойлгомжтой. За. Өнөгчлөх нойрон дэрсэн тэр шов өнөг хутлын ялгааг олсон юм болов уу? Үүр ирж ирэх эртч тэр шов үүр цайх сайхан агшныг хэлэх гэсэн юм болов уу? Хуучны дуу те? Гэ хуучин гэхэр хэцүү. Ер нь бол нэг 19 18 он. Төвл мэдхгүй. 18-аас 20. Идэх юм уу? Идчлээ уусаа. Өө идсэн аа те. Идчлээ. Энэ нөгөө хин ганагийн ганц шов. Үнэгчлэх нөрөн дэрсэн тэр шов шов Үнэ хотын ялгааг олсон болов Нөрөн дэрсэн ганцаараа дуулдаг штэ Тэр юу юм бэ засны тухай дууг нь олсон Хөрөнд дуу штэ те ганцаараа дуулдаг те Манай хүн бол Яна нүд нь улаагаад ганц зурч хөөд Одоо төгөө Ой энд гэхдээ намайг идэх чинжүүг болгох. Аа юу тийм байгаа шүү. Амар зүйл. Ашна гарсхнаа. Төгөө. Төгөөгийн элж. Оо.
Яаж ч дандаа миний мэддэг дунууд байгаа тэгэхээр нэг баг болъё. За. Энэ болохоор нэг юм зөвөн илгээрээ, зөвөн яриагаараа чи бид төөр зүйлэлт байгаа байхгүй. За, тэгэхүнхэн бол чиний өнг айсыг одоо өөрчлөлт ойлоо. За. Чи болохоор энэ нэг монотоны яваад байгаа шүү дээ, тэ? Тэнгууд энэ гинт тачаад байгаа байхгүй. Өнгөө өөрчлөе. За. Нарийнхан өнгөөр явах юм. За, тэгээ. Нарийнхан өнгөөр. Б. Ахаа. Би. Би. Энэ 13 биш, 5 хуруу л байсан. Чамд олон буруу биш, ганц тоо байсан. Нэнэгийн нэнэгийн нөгөө юу вэ? Би тэгш 13 биш, 5 хуруу байсан. Нэнэгийн яаж их тэнийг нэр нь орж ирэхгүй юм аа. Нэнэ. Нэнэ. Тэгш 13 биш. Ганц тоо байсан. Оо, тийм мөн шүү дээ. Гүй, дуу нь мөн нэр нь орж. За, 1 2 3 хайлцсан, хайлцсан. Зүйлтэй, зүйлтэй. Харин тий. Хайлцсан беби биш үлээ. Юу вэ? Биш үү? Нинэ минь. Нас, час, мас. Час тас. Сайн хилээд өгчлөө чи. Сайн хилээд өгчлөө. Тэ, ви нэг бол ав. Яг энэ нь болохоор бүхэл бүтэн баг дуулах дуулчлаа. Би ч гэсэн энэ дэс дууг нь мэдгэл байсан. Дуулах яах вэ? Нэрийг нь хэлгээдсэн биз тэр сая. Гэхдээ дуулж олно шүү дээ. Эд эсвэл би энэ дэс гарлаа. Яг одоо. За. Эд. За тэгвэл сонгох. Эдэх үү? За эдч. За эдч үүдч. Тэгэхээр бас зүгээр би зүгээр албаар л дуулсан юм. Аа. За амар хэцүү яа шууд хэл хөрөнгөө даригуулж штэ. Йоо ээж. За. Баяр хам баяр. За одоо темк их. Темка. Тгээс үлд нь энэ. Ихтэй дандаа яг миний талтыг миний сонсдог донодлаа юм да. Миний миний чавж ах шиг. Магнит фрэймэр ч эхэлж байгаа шүү. Би нэр үнгэл хийдэг. Би бүгдийг мэднэ. Оо тийм. Үнэ юм бас манайч сайн дуусан. Йоо, анда энийг үлч мөнгөр таахгүй. Оо, яг хитсэн юм. За. Хэдэн бай хамаа цөнхөн дан. Надад одоо миний хүссэн бүхэн байна. Ажил байна хамаа гүхэн байна. Өмнө нь хамууд олон байсан ч одоо харин цөнхөн байна. Хам мам гэж яг бодход наа чи нэг юм уу юм шиг юм тий. За, дахин өрч үгүй. За. Хэдэн бай хамаа цөнхөн дан. Надад одоо миний хүссэн бүхэн байна. Ажил байна хамаа гүхэн байна. Өмнө нь хамууд олон байсан ч одоо харин цөөхөн байна. Үгүй ээ, анда эдсэн дэр шүү. Тэгээ уусаа эдэ эдэ. Уусаа эдэ. Уусаа би ийм төрлийн дуу сонсдог. Ийм хам ам хараал мараал ч юм уу юм хүн нэг юм. Бидлүүд өгдөө штэ. Тим их хүмүүс өнөөдөр уусаа сонсдог. Энэ тамир штэ. Тэ. Надад миний хүсэн бүхэн байна. Ажлаа нэм гүхнээ нэм нам долон байсан ч одоо харин цөөхөн байна. Аяа бензиний мөнгө гэдэг. Тэ, аяа бензиний мөнгө гэдэг. Яг зөв. За. За, чинийх сүлийнх үү? Ай. За, за, за. Та энэ угаасаа бас амархан дуу байна уу? Чиний өнг айсчил мэдэн штэ хамгийн гол. Залуухан бүсгүй. Намуухан гангвэ ганган цагаан биш. Хүн болгоны мэддэг дуу гэсэн. Яа, ямар ч өнг айсар хэлсэн та. Залуухан бүсгүй гэдээ явсан бол арай өөртөө тийм. За, за, гангвэ. Залуухан бүсгүй намуухан алхан айгуай тахан айс айс зүргүй айлын зүггүй хөөг үггүй түүлэн үйс үйс. За одоо төгөөг маань хамгийн сүүлийн чинжүү гэдүүлэх. Төгөөг маань хамгийн сүүлийн. Айн юм бэ. Бэ бишрэн чиний сайхныг хамдаг ч надмаар байна. Жаахныг сэтгэлийг нь хөдлөгн энэ жаалын ой хойлохно буухал яа гэж. На чи юу магнит вэ? Гүй. Гэтэл энэ миний мэддэг дуу гэдэг. Яг би бас өөрө төрөгдөж байна. Тахиа унш та. Бэ бишрэн чиний сайхныг хамдаг ч надмаар байна. Жаахныг сэтгэлийг нь хөдлөгн энэ жаалын ой хойлохно. Аа, юу л яаштай. Давай даашиг юу л яаштай. Байгаль юу лээ? 1 2 айл жоо дууж болохтой юм да. 3 Гэхдээ харин давай даашигийн 4 байгаль өстэй биш юм уу? Би бүтээлээ. Скол дуулч бай. За. За байж та. За за за. Алиг хүчтэй. За карко.
Би бишрэн чиний сайхныг хөрхөн бүх байгалын. Тийм. Тийм ч гэсэн. Тийм ч гэсэн хэрэл за. Энэ юу штэ харин тийм. Би бишрэн чиний сайхныг хандыг чи намаар анжахныг сэтгэлийн хөдөлгөнийн жалли. Ой хойлох на бүх халли. Байгальтай байдаг шүү. Биш нэрийн секундээс айсахгүй нөө. Байгалийн. Байгаль. Байгалийн байгаль дэлхий. Аа, байгалийн. Байгалийн. Зөө. Заа, зөө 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 байгалийн байгалийн. Зөө зөө. Тэгээ нэг зөө байгалийн. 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 Гэхдээ зүгээр байгалийн. Зүгээр байгалийн. Зүгээр байгалийн. А байгалийн. Зүгээр байгалийн. Зүгээр байгалийн. За, чамтай өрсөж. За, ямар байна? Яа. Гэхдээ яг юу юм байна? Хүний өнгө танаас хамаарчлаа хүн таах хэвээр юм байна. Уус би ч өөрөө уншиж чадахгүй өөрөө ч гэсэн ингэж юу вэ гэж бодод байгаа. Эхэндээ мэдчихэж байгаа мэтлэг унших хэрэгтэй та. Тэгэхээр нөгөө хүний юм чинь нөгөө төрөгдүүлэх л чухал. Аа, төрөгдүүлэх юм. Тэгээ би хэлээд байгаа чинь манай яг нэг тооноор уншсараад хөдөллөө. Аа, би ингэж өөрөө яг юм ингэж миний яг ингэж дандаа мэддэг дуунууд байгаа даахгүй юу. Тэнгүүд би яг энийг ингэ уншихад өөрөө дуулчих гээд байгаа байхгүй юу. Аль чиний надад таалгасан дуунууд чиний мэддэг ээ? Тийм. Би тэгэл мэддэг бол харилж шүү дээ. Тийм. Энд ч гэсэн миний мэддэг дуунууд. Ааха. Бүгдийг сонсдог. За за. Ямартай ч нэг хөвсөлтөө өнгөнд тоглоом. Аа. Тоглолоо. Яг байран дээр нь бол шууд шийтгэлийн өглөө. Амар. Ааха. Тэгээд манай бас нэвтрүүлгийн цаг дуусч जैन. Тэгээд бас 2024 онда бүр илүү их юм төлөвлөсөн юм. Яг одоо кино байна гэсэн өөр юу байгаа вэ? Ер нь одоо энэ контент одоо жоох левел ап хулна. Аа. Шатгахулаад жоохон гоё, сонирхолтой болгоно тий. Тий, яг л зүгээр хүн болгоно л. Тэгээ одоо энэ он зүгээр яг юм мэрэгчлийн одоо хоёрстын гэсэн тоног төхөөрөмж өөрштийн гэсэн байртай мэрэгчлийн тамаг тэмдэгтэй тийм студ болно л гэж бодож байна. Яг энэ том зорсон юм тийм тамагтай тэмдэгтэй өөрштийн гэсэн улсын төхөөрөмжтэй тий. Натур төлөв тий. Ааха. Илүү их киногоо бас ингээд левел ап төвшөнд хийж байгаа юм чинь бас хэвд би манай телевизээр тэр киноныхаа реклам зарчлагыг бас гаргаарай. Би өөрөө секундэд таагтай тохирч аваад хэвтрэл одоо телевизээрээ реклама чинь гаргаж өгнө гэдгээ би одоо яг энэ би амар. За ярьсан шүү. Одоо яг ууч танараас гээд наа ахгүйгээр би гаргая гэдгээ би амлаж байна. За тэгээд өчөөд хачи. Сүүлийнхэн асуултыг асууя. За жүжигчин хүн болсон. Жүжигчин одоо жүжигчний мэрэгчлэр 4 жил төгсөөд одоо мэрэгжлийн бакалаврын төвшөнд ингээд оцсон болохоор тойрын яг ингээд хүсдэг одоо жүжигчин болгоно ингээд хүсдэг юм дүр гэдэг ямар дүр тоглох хүсдэг вэ? Тэгээ нөтрөлгөө өндөрлөе. Бичиг яг нэг тийм дүр тоглоомоор байна да гэдэг нэг юм жүжиг. Гол дүрдэл тоглохыг хүсдэг гэдэг. Дандаа заслах дүр тоглосоор хагаад үлдэх шиг. Юу л байдаг те гой нөгөө нэг юм 13 дугаар зууны үе. Нэг юм дээр Чингисийн Чингисийн 9 үрлэгийн нэг угаасаа чийч өөрөө нэг дээр үн Чингисийн гэсэн үлгүй юм. Яа чаа дээр үн царайтай байхгүй. Яг Монгол царай яах вэ? Монгол царай Монгол байм тий. Тэгвэл бид хоёр гүү гүү одоо та нар шиг юм бүлтээсэн том нүдтэй залуучуудсны юм Монгол төрхөл юм байл л дээ. Тэгж ил юм. А тийм үү? Чингис хаан тийм л юм шиг байли. Би ч яг юм харахад бол юм өөрхөн алын нүдтэй. Аа нэг юм өөрхөн бомбар. Аа тий. Зүгээр яг Чингисийн 9 үрлэгийн нэг жанжил бол тийм кинонд тоглоё гэж би ер нь мөрөөддөг юм зэвч юм уу борч ч юм уу мухлаа ч юм уу тий гоё шинэс бол эсрэг эрэг тийм дүр төр бол гэж эрэг юм аа эрэг дээр үл байж удаа айлын хөөрхөн хүүхэд одоо хүүхэд чигэл аа болчих юм болов аа болчих юм аа нас явж дээ тий эсрэг дээрс эсрэг хүн болгонд ер нь жүжигчин болгоо эсрэг дүрийг мөр яг хийж үзье гэж боддог хаа мөрөөддөг гэсэн үг тий нөгөө нэг эрэг дүрээ тоцдож тоцдож үзье гоё штт тий тий штт эсрэг дүр гоё штт би ч гэсэн одоо эсрэг дүртэл тоглол үзмэр санагдаад байна шүү дээ. Аа. Амар юм. Алуурч малуурч те. Аа. Сайко. Тэ. Трейлер. Тэ. Тэмхүү дүр бүтээх хүстэй юм бол ийм толгой сайтай мэт те бүх юм ингээд тооцоолт модолцсон. Наад чиг толгой сайтай тийм л дүр байх. Аа. Өөр яасан. Сайн баха алсаа. Сайн баха. Араас нь толгой сайтай. Аа. За ямартайч та хоёрын уран бүтээлд өндрөөс өндрөө амжилтыг хүсье. Би бас миний урилгыг хүлээн авч хүлцэн ирсэнд баярлалаа. Өмнө нэг морж байгаа нэг ирсэн байгаа шүү. Оо манай Тэвко маань. Тэгээд юутсан ямартайч урилгыг хүлээн авч хүлцэн ирсэнд баярлалаа. Цааш та уран бүтээлд өндрөөс өндрөө амжилтыг хүсье. Тэгээд манай Дайогийн гарын бэлгийг бас гартуулъя. Манай Дайогийн гарын бэлгийг бас машиндаа хойлон машинд авч байгаа чинь машиндаа игээд уугаад. Эхнэртэй бол эхнэртэй өгөө, хүүхдтэй бол хүүхдтэйгээр энэ витамин усын хийцэн байгаа.
уулгачаад хоёулаа машинтай явж байгаа юм чинь. Одоо тэр гараад өгсөн машинаа барихгүй. Машин үлдэж чинь ойрхон ойрхон чалгаа авчихна. Угсаа нэвтрүүлэх дорно гэж мэдчихсэн. Гэхдээ нэг машин дээрээ ойрхон болохоор. Машин үлдэж чинь явчихна. Санаа зовхгүй. За баярлаа. Нэвтрүүлэхдээ бас үрд оролцуулсан баярлаа. Старлиз хамт олон лагч. За. Энэ удаагийн нэвтрүүлэг үүгээр өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл төр баяртай. Баярлаа.